Сар сугалаа эхэлж байна. Сугалаа урд 20 мянган төгрөг хөлбөмбөг. Утасны дугаараа бичээд ороорой. За, хөлбөмбөгийн утасны дугаараа бичээд манайхан нэг сугалаа урд 20 мянган төгрөг. Гүлгэний утасны дугаараа бичээд, за манайхан сүүлийн 10 сугалаа авъя. Сүүлийн 10 сугалаа аваад. За, өчигдөр жоохон би тиймэрхүү яваад жоохон толгой өвдөд өнөөдөр аятайхан болж явах шиг байна да. Манайхан нэг юм авч үзүүлэх гэсэн чинь чадсангүй тэгээ байна шүү. Тэгэл болоо байлаа юм л да. За, манайхан хэлзүүлээ. За, сугалаагаа бүрдүүлээд өнөөдөр шиг яс одоо ингээд унаа гарах чинь унаан тавихаас унаан тавиад өгчээ Улаанбаатар руу өчигдрийн сугалааны азтай ууц өнөөдөр хоёр ууцны азтай Улаанбаатар хот руу явах нь хаанаас азтан болох юм бэ? Өчигдөр чинь Улаанбаатар азтан болсон шүү дээ. За, өнөөдөр чинь одоо хаанаас ч азтан болох магадлалтай шүү дээ. Өчигдөр гэнэ өчигдрийн азтан ингээ 3 дахь ууц явах гэж байгаа. Одоо сугалаа гялс бүрдүүлээд манайх 10 сугалаагаа бүрдүүлээд хаанаас азтан болох нь одоо нэг Улаанбаатар руу унаа гаргаж байгаа байхгүй юу? Азтан болсон хүнийхээ ууцыг явуулах гаа. Тэгэл ярилцуулчих дээ манайх. За, манайх нэг ууцны сугалаа шүү. Ууцны сугалаа шүү. Ууцны сугалаа шүү. За, ууцны сугалаа шүү. За, ууцны сугалаа гэнэ өдрийн мэндийг хүргэе. Ууцны сугалаа шүү. За, манайх ууцны сугалаа явагдаж байна. За, манайх ууцны сугалаа шүү. За, нэг сугалаа ердөө 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаар 10 сугалаа аваад азтан тодорхны манайха. 10хан сугалаа аваад азтан тодорхон дээ. За, гялс өнөөдөр унаа гарахаас өмнө сугалаагаа гэсэн болчихъя. Хоёр ууц Улаанбаатар руу, нэг нь Улаанбаатараас утас. Одоо саяны одоо азтан тодорхой Улаанбаатар явбал одоо унаанд явах гээд байгаа байхгүй нэг сугалаа. 20 к шүү. За, 100 хүмүүс чинь тийм ээ, 100 хүмүүст өглөөний мэндийг хүргэе, өдрийн мэндийг хүргэе. За, нэг сугалаа 20 мянган төгрөг сүүлийн 10хан сугалаа үлдсэн байна манайхаа. За, 10 сугалаа гэлзүүлээ. За, 10 сугалаа шүү, 10 сугалаа 10 сугалаа эндахүү аран засаг шиг 10 сугалаа байна. Нууцны сугалаа шүү манайхаан. За, 10 сугалаагаа аваад азтан додроод одоо Улаанбаатарын унаанд тавьж өгөх гээд байж шүү манайхаа. За, гэлзүүлээ манайхаа 10хан сугалаа сүүлийн 10 сугалаа аваад азтан додрон доо. Сүүлийн 10хан сугалаа аваад азтан додрхон дээ. Сүүлийн 10хан сугалаа аваад азтан додрон доо манайхаа. За, гялс тодруулаад унаанд тавиад явуулчихъя гэс. Гялс тодруулаад унаанд тавиад явуулчих манайхаа юу байна гинэ. За, манайхан сүүлийн 10хан сугалаа штэ. Сүүлийн 10хан сугалаа, сүүлийн 10хан сугалаа. Сүүлийн 10хан сугалаа, сүүлийн 10 сугалаа шүү. За, сүүлийн 10 сугалаагаа аваад азтан тодорноо. Нэг сугалаар 20 мянган төгрөг гүйлгээний утсан дугаараар 44 боломжтойгоо. За, манайх 10 сугалаа гэлзүүлье. 10 сугалаа 10 сугалаахан үлдээсэн байна. За, 10 сугалаа яагаад Улаанбаатарын унаанд тавиад явна шүү дээ. За, Улаанбаатараас азтан болох юм хаанаас азтан болох юм мэдэхгүй шүү дээ, тий. Тийм учраас хаанаас ч азтан болох магадлалтай шүү дээ бас тий. За, яг зүгээр Улаанбаатараас азтан бол нөгөөд өчигдрийн азтан болсон хүнтний сугалаатай зүгээр явуулчих гэхгүй өчигдрийн чинь юу лээ. Өчигдөр чинь лав хийж жагаад болсон тийм ээ өчигдөр. Одоо ч 3 дахь хуудасны азтан тодорхой гээд байгаа шүү дээ. 2 дахь хуудасны азтан одоо 3 дахь нь 5 хуудасны азтан тодорно. Манайхан 5 хуудас яваал сугалаад үрээ шүү. Хуудасны сугалаа. Нэг хэсэгдээ баярлах та. За, манайхан тэгээ сайхан шилдээд яваарай. Бүлгийн дугаар утасны дугаараа бичээ нэг сугалаа өрдөө 20 мянган төгрөг бүлгийн утасны дугаар. Хэдэн орох юм бэ гэнэ 40 хүнээс манайхан 10 сугалаа үлдсэн байна да. Одоо 10 сугалаа үлдсэн байна шүү. Тэгэл азтан тодорлоо. За, гялс сугалуулч манайхан одоо хуйлж эхэлнэ шүү. Манайхан 5 сугалаа үлдлээ гэхэд хуйлаад эхэлчихье. Одоо 5 сугалаа авчвал хуйлаад эхэлчихье. Манайхан 5 сугалаа үлдээ. 10 сугалаас 5 сугалаа үлдвэл тэгэл хуйлж эхэлж яхад бараг 5 сугалаа нь бүтнэ. За, гэлзүүлээ манайхан 30 сугалаа үлдсэн байна шүү гэлзүүлээ. За, гүлийн утасны дугаараа бичээд ороод ирнэ дээ. Манайхан гүлийн утасныхан дугаарыг бичээ. Барарай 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 ундаа шүү дээ. Би барарай удаа шүү дээ. За, манайхан сугалаа найдах сайхан ширлээд явах боломжтойгоо алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд өргөж байгаа учраас сугалаандаа сайхан ширлээ түгээгээд яваарэ. За, хонжибор ууц юм уу гэнэ. Хонжибор нь ууц шүү. Март гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ. Нэг сугалаа дээр 20 мянган төгрөг. Гүйлгийн нууц утасны дугаараа бичээд ороод ирнэ. Зүгээр цэцэрч байгаа юм уу? За л хиймээ. Сайхан ланзгар утас байгаа шүү манайхан дарган юм ээ. Бүгд 28-аас дээшилтэй утаснууд байгаа. За манайхан гүйлгээний нууц утасны дугаар бичээд орох өндөр боломжтой байна даа. Боломжгүй зүйл гэж энэ орчлон байдаг шүү дээ. За гэл зулын манайхан аймхан зулын байх үү. Таван зулын олонгууд нь шүү тэгэл хулиа эхэлчихье да. За 8 болсон шүү манайхан 8хан зуглаа 8 зуглаа 8 зуглаа болсон бондо зөлө броро гэлэг минь гончиг нэмрэгч тагараад явцсан байвал яах вэ? Тагараад явчихаасай гэж танаас би хүсэж байна шүү. Би зайтай байгаад байгаа шүү дээ. Улаас би чамаас ол яваа шүү дээ. Улаас ойлгомжтой шүү дээ. Ямар насны ууцаа гэнэ дандаа соёлын наснаас дээш ууцнууд байгаа шүү. Соёлон наснаас дээш ууцнууд байгаа. Тэнгэл гарамтай ууцъя гэнэ. За ер нь 28-аас дээш гэж хэлээд байгаа шүү дээ. Ерөнхийдөө бол. За манайхан гүйлгээний нууц утасны дугаараа бичээд эсвэл дээр 20 мянган төгрөг гүйлгээний нууц утасны дугаар нэг хүн хичнээн цуглаах 24 боломжтой байгаа. За манайхан алдаж болохгүй алтан боломжийг ард түмэнд өргөж байгаа учраас цуглаандаа сайхан идэвхтэй оролцоод сайхан шийрлээд 24 боломжтой шүү. Буудантай бурал хорвог бороо зөө. Дон горо дон горо хой той той хо хо хо. Байгаа суглаа байгаа шүү Баатар гүйлгээний нууц утасны дугаараа бичээ сүүлийн 8 суглааг авчих уу да. Та бараг азтан болно да 10 суглаа авсан азтан болж байгаа юм шүү 8 суглаа авсан азтан болно да айгуу та болно да. Гунгай чой бол гунгай чой бол гунгай чой бол гунгай чой бол гунгай чой бол. Аа тоглол миний. Тий тэр дээр балаар юм бичээрэй. Балаар бичээрэй миний хүн. За гүйлгээний утасны дугаараа бичээд нэг суглаар 20 мянган төгрөг гүйлгээний утасны дугаараа бичээд нэг суглаар 20 мянган төгрөгөөр озондоо хүсье. Одоо хуульж эхэлнэ шүү манайхаан. Хэдэн орж энд чүүнээс наранхүү 8 сугал болж шүү. Наранхүү минь 8 суглаа үлдэж байна шүү. Наранхүү минь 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 наранхүү минь. Энэ гайгүй юу ч өдрөөрөөс толгой өвдөгээд лава тасалсан. Харин тийм аймар өвдөөд байсан. Ярих тэнхлэгч ярих гэхээр дургуураад байсан юм уу? Одоо гайгүй дөө. Эм юм уу чаны боллоо эмээр л амьдардаг шүү дээ. Манайхаан эмээр л амьдарч явдаг шүү дээ. Амьд явдаг шүү дээ. Би чи улаас эм ууж амьдардаг шүү дээ. Эмээр л амьдарна гэдэг чинь тэгэл насгүй л гэсэн үг л дээ. Тийм ээ манайхан мэдэж гин үү? Эм ууж байгаа хүн бол тэгээд насгүй л болсон шинжийн тэмдэг тийм ээ. Илэрж гин гэсэн үг шүү дээ. За л. За нэг сугал 20 мянга манайхаа 8 суглагаа жалзуулаа ичээ. Ядас 8 суглагаа бүрдүүдээ ичээ. За болцсон минь. За гүлгийн утасны дугаараа бичээд утасны дугаараа бичээд. За. Бадан явцгаа. За гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирэндээ манайхаан. Утасны дугаараа. За за. За. За гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирэндээ манайхаан утасны дугаараа бичээд л зөндөө утасны төвчин да. За нарийн суглаа манайхаан хуйлж авахгүй хуйлах гээд шүү дээ манайхаан таван суглаа дөрвөн суглаа таван суглаа үлдэнгүүд нь хуйлах гээл хүлээгээд ингээд харъя. Яс ячид манайхаан одоо садсан бол унаанд одоо тавьж байхгүй юу. Анаас чадсан бол заавал хатаас чадсан бол өндөр тэмдэг өдөр шүү дээ манайхаан. Өндөр тэмдэг өдөр шүү дээ. За. Нэг суглаа авъя гинэ. За гүйлгээ утасны дугаараа бичээ аваарай да. Нэг суглаа нэг дэхгүй, хоёр суглаа хоёр дэхгүй, гурван суглаа гурав дэхгүй шүү дээ. Өөрийн дур шүү дээ. Та хэдэн суглаа авсан ч болно. Хос хоёр нэг суглаа 20 мянган төгрөгөө гүйлгээ утасны дугаараа бичээд ороод ирээ та. Гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирэх боломжтой юм да.. За, 85 76. За, аа өгчээ. Байж өгөөч. Байна уу? Байна уу? Тэр байна. За, чат бичээ, чатаар бол өгдөө. Тийм боломжгүй шүү дээ. Эмчилгээ дэвшүүлэх юм бол утсаар яриад авах шаардлага байхгүй шүү дээ. Ерөөсөө чатаар холбогдоод. Сугалаа байгаа. Сугалаа байгаа шүү. Сугалаа авсан шүү гэнэ. За, зэндээ өсөө сугалаа авч байгаа юм та зэндээ өсөө. За, зэндээ өсөө. Сугалаа байгаа юу? Байгаа байгаас нэг сугалаа 20 мянган төгрөгөө хүлээгээний утга утасны дугаараар бичээд ороод ирнэ дээ. Нэг сугалаа өртөө 20 мянган төгрөг шүү дээ. Нэг сугалаа авах бол 20 мянгаар л авна даа. Баярлалаа. Нэг сугалаа өртөө 20 мянган. Хүлээгээний утга утасны дугаараар бичилнэ дээ та. Нөхөө. Аав мэдэхгүй. За, манайхан 74 хүмүүстээ энэ өдрийн мэндийг хүргэе. Одоо тэгээ сугалаагаа хуурж эхэлнэ дээ. Сугалаа авлаа шүү гэсэн хүмүүстээ баярлалаа. Тэгвэл сугалаа ерөнхийдөө 6 мурга 7 мол болж байгаа юм шиг байна. Тэгээд ярина. За, нэг сугалаа 20 мянган төгрөг хууцны сугалаа явуулж байгаа. Цэцэн тун удахгүй хэдэн дараа тодорно. Хаанаас хэн гэдэг хүн тодорхгүй гэвэл хариуцлага тун ойрхон ирнэ. Хариуцлага тун ойрхон ирнэ дээ. Хэн ч тодорох магадлалтай да ерөнхийдөө бол хэн ч тодорох магадлалтай шүү манайхан юм учраас. За, манайх өдрийн мэндийг хүргэе. Амралтын өдөр ч нэрээ өнөөдөр чинь би чинь ажлын өдөр гэж бодоод байсан чинь нэрээ амралтын өдөр ч нэрээ. За. За, гүйлгээний утасны дугаараа бичээд ороод ирнэ дөө манайхан. Сугалаанд оролцож байгаа хүмүүст азийн дувсъя да одоо би хуурж эхэлнэ дээ ерөнхийдөө бол. Цэцэн гайгас тодруулчихё. Дангараа дангаран улходой далмурун даусан эцэг тэйдэ дала банги зүрхэн дөрвэй Учиртай төрсөн Монгол улсын зүрээ уртын дугаараа оюунда бүхийн залбир ганц сонсооч гинэ. Сонсгооч гинэ. Хүрэн ирэхд еролрод зүүн тулын сонсог бүхий гамлио сонслоо. Бүрэн ирэхт яруу алдарт 103 жилийн хүчит бүх юм барилдааны зүүн талын тэрбум магнаа Овсоо аймгийн Даваа сумын харьяат Монгол улсын даяархан аварга Мандайдан дэвхч мандан баясагч маш гайхамшигтай олон үзэгч ардынхаа дундаас онцгойрон шалгаач шандан шөрмөсөж бүрдэн бүрдэндэрсэн үнэхээрийн хурдан шалмгай хувирнан шүүгэгч бөхөө Улсын бод зүрээ гэж байгаа юм да. За, манайхан ширлээ. За, сугалаа авсан шүү гэнэ. За, сугалаа авч байгаа хүмүүс та зэндээ үсье. За, манайхан нэг сийр давлгаа ичье бүр. 40 он гэж бас байдаг юм байна. Буян тэнгэр минь. Энэ юу болж байна? Нэг сугалаа авлаа гэнэ. За, зөндөө юу. Нэг сугалаа авсан бол амжилт хүсье, лам тэргүүдийн саруу сайхан бүхнийг хүссэн ерөөе дөө. Сугалаа авсан энтийн унан тавьчаарай бороо гэнэ. За зөндөө хүсье. Одоо сугалаад гарч ирэх нь харин яг хаанаас гадтан болох нь вэ гэдэг хариуцлага яг одоо ирнэ дээ. Яг одоо улсын тамирч яг одоо тайгараарай, яг одоо тайгараарай. За, одоо тун удахгүй хуйлж эхэлнэ. Тун удахгүй хуйлж эхэлнэ. Хуйлан зууны дэрдэд хувьсгалт улсын мандуулан хэр тадыг хөндөд босоо төрдөг Монгол ардуу хэр талыг хөндөд босоо төрдөг хэр ахадуу. За, нэг уртын дуу дуулахаар үзье дээ, дуулах гээд үзье дээ, за ингээ хуйлъя даа. Тэгээд сугалаа авсан гэж энэ авч байгаа юм, баярлалаа. Одоо хуйлж эхэллээ. Би бол хуйлж эхлэх биш. Болно хөө гэнэ. Аа, эмээ тий, эмээ. Аа, эмээ. Сайн уу чи? Эмээ орж ирж байна. Хажуу гэхэндээ хэлс модны жам юмахо бүсгүй хүний ходон хөө бүгдийг юунда хармаар байна хөө гэж юм да. Навчид ухагийн оргуур намраа борол шагнда настай өндөр чамтайгаа намрын сардал уулзана даа хаттад ухаагийн оргуур хайлас юунда ургавъя хайртай төрсөн чамтайгаа ховрын сардал уулзана даа. Бүдүү модны мөчөр дээр бүрэгд шүү суугаад байна. Бүсгүй хүн минь хаана байна? Бүүэн дуутай арчландан уйхан төрдөг хорвоодогч хөлгөө. Гялзулайчи. Тэр жоохон байгаа. За, манай хуйлж эхэлнэ дээ. Ариун мэлгээ. Энийг юм авч. Энийг. Гинэрхөр Болохгүй шүү. Болохгүй шүү. Вау! Аа. Энэ онцлоо. За, надад янзлаа юм. Аа, надад янзалчин заяа. За, авдагч юм яхан. За, ингээд азтангаа тодруулахад бэлэн болж байна да. Хаяхгүй шимнэ. Мэдэхгүй дуу алгаа гинэ. За, 8005 805 37 79 805 37 79 805 37 79. За, ингээд 3 дахь хуудасны азтандаа ороход бэлэн болжээ. Азиндаа усья нэг тэгээд азтан одоо шууд унанд нь тавьж өгнө, манай асуудалгүй. 805 37 79 805 37 79 805 37 79 805 37 79 805 37 79 гэсэн дугаар орж байна дөө. Зөндөө та бүхэндээ зин рүмэр шиг аваарай. За 99 83 15 55 99 83 15 55 99 83 15 55. Чүчү. За манайх ингээд зүтэн доторх тун ойрхон болсон байна шүү. Лав хадгалагдчихнаа. Үзээгүй хүмүүс нь лав үзээд явчаарай. 80 93 50 23 80 93 50 23 80 93 50 23 80 93 50 23 гэсэн дугаар орж байна. За манайхан нэгэн сугалаа бүрдүүлж өгч байгаа хүмүүст маш их талархлаа. Аз жаргал амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай та бүхэндээ. За 85 58 88 41 85 58 88 41 гэсэн дугаар орж байна. За бүгдэнд нь Азийн дууслаа. Манайхан бүгдэнд нь Азийн тэнгэр мөнхөд ирэх болтугай гэж та бүхнээс хүсэж байна шүү. За 99 02 79 61 99 02 79 61 99 02 79 61 дугааруудаа манайхан сайн сонсоод явчаарай. За өчигдөр лав бол азтай үзэгтэр тодорсон байх байсан. Өнөөдөр тэгээд тодруулчихъя. 99 97 74 84 99 97 74 84 99 97 74 84 гэсэн дугаар орж байна. 99 97 74 84 гэсэн дугаар орж байна. Азийн дууси. Энэ цуглаа үргэлжлүүлж өгсөн хүмүүстээ маш их баярлалаа. Тухай тодорлоо. 80 99 50 38 97 99 50 99 50 38 97 99 50 38 97 99 50 38 97 гэсэн дугаар орж байна. За тэгээд азинд өссөн азин дөрвөн мэрэг шиг атгаад авах авах гэж үгүй нь удахгүй тодорхой бэлэн болжээ. За одоо өгөрнөөс. За 99 49 22 40 99 49 22 40 99 49 22 40 гэсэн дугаар орж байна. За дахиад үгээр авлаа. За манайхан сугалаа бүрдүүлж өгч байгаа хүмүүст зөндөө. Өрөхгүй. За 99 06 79 11 99 06 79 11 99 06 79 11 99 06 79 11 гэсэн дугаар орж байна. За нийт 32 хүн үзэж байна манайхан нэг үзэлт жоохон тавилууд өгөхмөр байх яач вэ? 89 97 80 80 89 97 80 80 89 97 80 80 гэсэн дугаар орж байна. За манайхан тэгээ сугалаа бүрдүүлж өгсөн хүмүүстээ баярлалаа. 3 дахь хуудасны явцан тодорхой бэлэн болжээ. 99 44 09 40 99 44 09 40 99 44 09 40 99 44 09 40 гэсэн дугаар орж байна. За манайхан тэгээ зөндөө усья зэн мэрэг шиг атгаад авах болтугай. За 99 20 69 70 99 20 69 70 99 20 69 70 99 20 69 70 99 20 69 70 гэсэн дугаар орж байна. Зөндөө усья зэн мэрэг шиг атгаад аваарай. За 90 тэг тэг 52 55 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 гэсэн дугаар орж байна. Оо миний охин. За зөндөө усья азтан болох болтугай. За 95 30 05 05 95 30 05 05 95 30 05 05 гэсэн дугаар орж байна. Зөндөө усья. Азтан болох болтугай гэж хүрээлэн нүүдэж байна. За 99 69 98 99 69 98 88 99 69 98 88 99 69 98 88 99 69 98 88 гэсэн дугаар орж байна. Зөндөө усья. Азтан болох болтугай та бүхэн. За манайхан нэг сайхан шийрэлчээ. 88 05 01 79 88 05 01 79 88 05 01 79 дүүрсэн байна. Өнөө оройн сугалаанд манайхаа оролцож байгаа. Өнөө оройн сугалаанд орох хүмүүс сугалаагаа авч эхэлнээс энэ дараа паспорт авчирна. За 99 19 99 19 99 19 19 04 99 19 19 04 99 19 19 04 Энэ барьж яваад исэн юугаа яатсан юм? Тавьсан. 95 11 43 12 гэж байна. За нийт цуглаа орлуулж өгсөн хүмүүстээ маш их баярлалаа. Мэндчилгээ яаж явах вэ? Аа мэндчилгээ бол одоо тэгэл авна шүү дээ. 30 мянган төгрөг байгаа тэгэл авна шүү дээ. Тэгэл мэндчилгээ бол мэндчилгээ шүү дээ. За 95 11 43 12. За манайхан гүйлгээний утасны дугаараа бичээ. Тэгээд азийн дуусад азтан болох болтугай. 89 51 21 51 89 51 21 51 89 51 21 51 89 51 21 51 89 51 21 51 89 51 21 51 гэсэн дугаар орж байна. Зэнд болсон юу. За 94 0 9 42 14 94 0 9 42 14 94 0 9 42 14 Я гэсэн дугаар. залуу хэл дээр өргөж байна. Юу байна? 88 31 тэг тэг 46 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 гэсэн дугаар орж байна. Өөрсөө удахгүй шүү дээ. 88 31 тэг тэг 46 хоёр сугалаа орж байна. Хоёр дахь нь орж байна. За нэг сугалаа бүрдүүлж өгсөн хүмүүстээ маш их баярлалаа. За 96 65 95 56 96 65 95 56 96 65 95 66 56 96 65 95 60 56 гэсэн дугаар орж байна. Азэндээ Азэн азэндээ. 99 97 21 тэг тэг 99 97 20 99 97 21 тэг тэг гэсэн дугаар орж байна. Азэндээ Азэндээ аа чи зүгээр саарс ах уу. 95 тэг тэг 40 48 95 тэг тэг 40 40 48 95 тэг тэг 40 48 гэсэн дугаар орж байна. Азэндээ та бүхэндээ азийн тэнгэр мөнхөд явах болтугай. 88 11 97 74 88 11 97 88 11 97 74. За өнөөдөр сугалаандаа идэвхтэй оролцоо сайхан ширлээд 24 боломжтойгоо шүү. За 88 80 60 тэг тэг 88 88 80 60 тэг тэг 88 60 80 тэг тэг. За нэг сугалаа бүрдүүлж өгч байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Амралтын өдөр ая тухтай өнгөрөөж байна уу. За 88 53 30 55 88 53 30 55 88 53 30 55 гэсэн дугаар орж байна. За манайхан тэг азийн дөөсөд азийн дөрөв мөрш шалтгаал аваарэ. 99 01 13 41 99 01 13 41 99 01 13 41 гэсэн дугаар орж байна. За нэг сугалаа бүрдүүлж өгч байгаа хүмүүстээ маш их талархаж сайн амьдралд нь аз жаргал эрүүл энхийг хүсье да. За 80 82 64 64 80 82 64 64 80 82 64 64 80 82 64 64 80 82 64 64 80 48 98 58 80 48 80 48 80 47 80 47 98 58 80 47 98 58 гэсэн дугаар орж байна. За нэг дугаар сугалаа оролцож байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Сугалаа дүүрсэн байгаа. Одоо бол манайхан яаш штэ. Дараагийн сугалаанд оролцоороо дөрөв дэх хуудасны азтай орой тодрон. За 85 75 84 39 85 75 84 39 гэсэн дугаар орж байна. За тэгээ манайхан сугалаандаа сайхан идэвхтэй оролцоо сайхан ширлээд явах 24 боломжтой шүү. 88 04 39 20 88 04 39 20 88 04 39 20 88 04 39 20 88 04 39 20 88 04 39 20 95 95 11 43 12 95 11 43 12 95 11 43 12 95. Байхгүй. За 95 11 43 12 95 11 43 12 95 11 43 12 95 11 43 12 95 11 43 12. За 69 98 20 47 69 98 20 47 69 98 20 47 гэсэн дугаар орж байна шүү манайхаа. Дугаар орж байна шүү дээ. 89 96 тэг 56 89 96 тэг 56 89 96 тэг 56 89 96 тэг 56 гэсэн дугаар орж байна. Зэндөө Азийн тэнгэр мөнхөд их болтугай. За 99 38 38 68 99 38 38 68 99 38 38 68 гэсэн дугаар орж байна. 99 38 38 68 гэсэн дугаар орлоо. За 99 38 38 68 200 сугалаа авсан байна. Азиндаа сида бүгдэнд нь азийн тэнгэр мөнхөд их болтугай манайхаа.. Мөнхөд ивээх болтугай гэж та бүхнээс хүсэж байгаа шүү дээ. Тэгэхээр мөнхөд ивээх болтугай гэж та бүхнээс хүсье да. За 90 тэг тэг 12 69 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 90 тэг тэг 12 69. Аа, тийш нэг 88 10 25 17 88 10 25 17 гэсэн дугаар орж байна. Зөндөө явцын тэнгэр мөнхөд ивээх болтугай та бүхэн. За 99 66 96 66 60 63 96 66 60 63 96 66 60 63 гэсэн дугаар орж байна. За зөндөө сэрээ манай азын тэнгэр мөнхөд ивээх болтугай. За 90 20 55 11 90 20 55 11 90 20 55 11 90 20 55 11 галын төлж явах мэт 12 өнгөрсөн шүү дээ. Би оролцолтой нэг гэсэн. 88 03 50 16 88 03 50 16 88 03 50 16 88 03 50 16 Орой сугалаа байгаа юу гэнэ? Байлгүй яах вэ? Орой сугалаа байгаа шүү нь тусны дугаараа бичээд ороод ирээрэй манайхаа. Одоо сугалаа авал оройн сугалаан дээр орно шүү. 95 15 95 83 95 15 95 83 95 15 95 83 95 15 95 83 гэсэн дугаар орж байна. За нийт 30 гаруй хүмүүст үзэж байна, 30 гаруй хүмүүст энэ өдрийн мэндийг хүргэе. Юу аах юм? 80 70 22 28 80 70 80 22 28 80 80 80 70 22 28 80 70 22 28 гэсэн дугаар болж байна шүү. За манайх нийт сугалаа бэлдүүлсэн хүмүүст баярлалаа. За 80 83 84 84 80 83 80 83 84 84 80 83 84 84 гэсэн дугаар орж шүү манайхаан. За манайхан бүр 30 30 хүн үзээд нүгэн дөрөв нэг үү юу? 88 11 84 25 88 11 84 25 88 11 84 25 88 11 84 25 88 11 84 25 гэсэн дугаар орж шүү. Зөндөө үсий та бүхэндээ. За 80 06 51 39 80 06 80 06 51 39 80 06 51 39 гэсэн дугаар орлоо. Азиндаа үсий зүйл 27 хүн үзэн наач тийм арайч тий ингэж үздэггүй юм да болно. 80 07 36 50 80 07 36 50 80 07 36 50 гэсэн дугаар орж байна. Сугалаа хэд вэ гэнэ? 20 мянган төгрөг. Одоо сугалаа авч байгаа хүмүүст оройн сугалаанд оролцоод явж шүү. Оройн сугалаанд оролцсон. Одоо сугалаа авч байгаа хүмүүс оройн сугалаанд оролцсноо. За 94 01 37 73 73 94 01 37 73 94 01 37 73 гэсэн дугаар орж байна. За тэгээд манайхан азиндаа усаад азын тэнгэр мөнхөд явах болтугай гэж та бүхнээс хүсэж байна. За 90 63 90 63 63 71 90 63 63 71 90 63 63 71 90 63 63 71 90 63 63 71. За нийт цуглаа бүрдүүлж өгсөн хүмүүст маш их баярлалаа. Маш их баярч машины жолоочтой болоорой. За сүүлийн дугаараараа дуусчээ. 99 97 31 46 99 97 31 46 99 за юу 37 99 97 31 46 99 97 31 46 99 97 31 46 сүүлийн цуглаа оржээ. За цуглаа бүрдүүлж өгсөн хүмүүст баярлалаа. Босгоо байгаа даа миний. За одоо үүгээр азтан тодорхой бэлэн болсон биш тийм манайхаа. Азтан тодорно. Азтын тэнгэр мөнхөд. За азтан тодорч манайхаанаас шууд одоо тавьж өгнө. Шууд одоо тавьж өгч. Шууд одоо тавьж өгнө. Хоёр ууц тавьж өгнө. Ууц. Нэг чи ахуулж тодорсон байгаа. За нааш юм. За сайхан эргүүлчих юм яг эргүүлээрэй. Эргүүлээ эргүүлээ. Энэ энд юу харагдаад байна бэ? Тэр жаавал энийг наваад ирэхэд энд нэг юм тэрэн дээр харагдаад байх юм. За. За эргүүлээ. За бассандаа одоо хамгаалга нэ. За зогсооч юм. Юу тий? За түлхүүр аваад байгаа. За, охинороо татуулнаа манайхан. Охины гарыг шагнаарай та нар. Шагнаарай, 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 шагнаарай. Хүүхэд хардгийн гинлээ шүү дээ манайхан. Охины гарыг шагнаарай та нар. А аав нь чи, аав нь чи. Гар. Гараа харуул, гараа харуул. Тийш нь гараа харуул. Гараа харуул, гараа харуул. Юу ч байхгүй, юу ч байхгүй. Гараа ингэ дэлгээрэй. Гараа дэлгээд харуул. Ингэ дэлгээд харуул. За, одоо аавндаа эндээс энэ. Ай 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 ай. Нэг нь үлдээ. Нэг нь аваад өгч. Хоёрыг гаргаж ирж байна. Хоёрыг гаргаж ирж чинь да манай охин чинь. Ямар азтай юм бэ? Тэгэхгүй юу. За, эрх сугалын шүү, миний охин, байж байгаарай. Аа, эрх сугалын шүү. 99 97 74 84 азтан болсон байх шүү, баяр хүргэе. Манай охиноос азтан болсон байх шүү та. 99 97 74 84. Аваад өгч, аваад өгч. Өгөөч. 99 97 74 84. За, 99 97 74 84 та азтан болсон байх шүү. Your call has been forwarded to voicemail. Байна уу? The person you're trying to reach is not available. At the tone, Нэг байдаг байна. 99 97 дугаар л байна да, ямар ч гэсэн. Нэг сугал авч юу. За, 99 97 74 84 ингэсэн дугаар байна да. Залгая да манайхаа. Гадаад үгээр яриад ах юм. За. Your call has been forwarded to voicemail. Авангуудаа ингээд ах юм. Trying to reach is not Энэ юу гэсэн үг вэ манайхаа, авангуудаа available. ингээд ах юм. Please record your message. Байна уу? Байна, сайн байна уу? Сайн байна уу? За, баяр хүргэе, та ууцны азтан болсон байна шүү. Аа, баярлалаа. Сая live үзлээ. Аа, live үзэжсэн үү? Аа, үзчихлээ. Баярлалаа, баярлалаа. Хаанаас хэн гэдэг хүн азтан болов? Дарханаас. За, одоо унаан тавих гайл. Одоо яг унаан тавина да. За, би гаргах чинь. За, баярлалаа. За, тэгэхээр нэг сугалааны эрх өгдөг шүү өгчээ. За. Тэгээ 20 к-га хийчихгүй саяны дансууга. За. За, би унаан тавиад ярья. За. За. За, Дархан уул аймгаас азтан болсон маань нэг эрхээ сугалчихъя дөө. За, гар юу ч байхгүй. Ой. За, эрхэн дээр гарч ирсэн хүнийг харъя. 95 43 40 95 11 43 12 эрхэн дээр гарсан байна. Зөндөө. За, сугалаа бүрдүүлж өгсөн хүмүүстээ баярлалаа. Одоо пост орчин, тэгээ сугалаагаа аваарай. Орой 19 цагт уулзъя.